За, hi guys. Өдрийн минь бараг үдийн минь төргийе. За, одоо бид хоёр өнөөдөр ээж очноосоо үл буцна. За, тэгэхээр би одоо нэг сайхан чойрын хэллэгээр бол жунжтай шүл, а миний хэллэгээр бол жирэмсэн гурилтай шүл хийх гэж байна. Элнэр хүч юм шүү. Харин тгий хийх гэж байна. Төгөв дээр орой 7:30 мочроос тэгэхдээ авах гээд байж байна. Тэрнээс өмнө би Оливия өнгөрөх гээд би хандааг нариад байж байна. Би хоол хийж байна, нарьж байгаа дараа. Одоо гурил зуураад байж байна. Харин шүлийн туслах гэж байгаа. Ямар шүл арай? Махаж байгаа. Тэр такот. За, тийм байна. За, тэгээд өчигдрийн ажлын хувьд яг вэ? Яг амархан ажил гэхдээ удаан цагаар хийдэг ажил болохоор би жоохон шөнийн цагаар болохоор жоохон залхуурсан. Бусдаар бол дажгүй шүү. Оо гал. Ингээ гарчдаг халбаг байсан бай. Хэм кэм мэдлээ, кэм мэдлээ тийм үстэй. За, би тэгээ явах те байгаа дээр хоёр дэстэй туслая гээл. Манай бачин хичээлдээ явна, ажлаа хийн, хажуугаар хоол унд хийж гэр орноо цэвэрлэнэ. Манай энэ хадаач хүүхдээ харна. Манай хоёр ч түмэн завгүй. Айгүй ядарч байгаа. Тэгээд би бас хоол хийж, ядаж хоолыг хийж өгөх тусалж бол тийм ээ. За хай, би та нарыг албан ёсоор дахиад хандаатаа уулзуулъя. Хай. За, энэ хүүхдийг чи оргуулад ирлээ дээ. Ядарсан хүүхэд нь гараад энэ хоёр манай хоёр сая эмнэлэг орж ирчээд. Тэгээд явандаа хөөрхөн айгүй ядарчээ нам унч. Тэр оронд би бас Оливиаг явчаад ирээ л дээ гэж шалгааж малгаасаар Манай хоёр гэж би ганцаараа хүүхдтэйгээ л явсан. Эба яваад. Тэгээд хүүхд хоёр шилж штэ. Энэ Эба яваагүй лээ. Тэгээ одоо бид хоёр гэж байна. Гайхалтай байна. Өө, найзгаа ойр тор. Яг энэ ганц биеэр нь өөрөөр нь ерөөсөө хараагүй юм ба штэ. Дандаа хөөрхөн жижигхэн урд нь жижигхэн хүүхэд байгаа гэсэн. Нэг охинтой л дандаа бонустаж хараад байсан чи гоё шүү дээ миний. Сэтгэл санаа хэрэг нөгөө. Охингүй нэг удаа гарч. Төрсөөс хойш охингүй нэг удаа гарч үзэл ямар вэ? Ядаргаад. Юу вэ? Одоо төрөөд 12 13 13. 13. 13 хоносон байна. Төрөөд 13 хоносон байна. Хараас 13 хоносон хүний би хаа царай мөн үү? Гайхалтай. Намайг яагаад ингэж байгааг таалдаа ядаргаад тий. Тэгээ 11 сарын 7 хүртэл амьдрал нь эхэлсэн байна гэнэ. Тэгээ ажил төөгөө чи 11 сарын 5-нд явна. Би чи 2-нд ээжтэй гадуур явна. Тэгээ 4-нд 3-нд эмнэлэг аваа 4-нд нь төөгөө явуулах юмаа бэлдээ 5-нд нь суулгаж өгнө гэхэр чи би тэгээ яаж ч би амжихгүй байх. Би ирч чадахгүй байхгүй юу? За, нэг иймэрхүү юм хийгээ зогсож байна. Нүрээ будах авч. Сая нөгөө нэг надад тохирох крем нэвчээр түрхэж үзсэн байхгүй гаран дээр болдгоо. Тэгээд яг энэ шунаан дээр түрхэж үзсэн. Юу хуугаад болиоч. Нэг юм байна. Үгүй харин ухаад болио. Яа. Нэг өөрсдөө ачдаг жижиг амар ач болдгоо. Тэгэхээр юу тестлэнгээ пад тестлэнгээ цэвэрлжлээ. Авсан юм даа. Одоо бид нэг авсан хэд хэд юм байна. Одоо эдрийгээ энэ айгу хүнд байна. Одоо эдрийгээ турч үзээд нэг түрхэж үзээ тэгээ. За. Тэгээ жоохон фейл гэх юм бол буцаач. Энэ Арай. Аа, за. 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 Би түрхэж байгаа юмнуудаа бүгдийг нь авсан юм. Одоо тестлж байна. Энэ нь болохоор улаалт батганы эсрэг. Тэр ямар гоё зүйл юм бэ? Мөр нүр нэг тийм гоё. За. За. Тийм ээ, энэ ёстой гоё юм байна. Аймар тайвшруулах юм шиг арьсыг. Аймар тайвширчих юм шиг байна. Тий. Миний хамар тайвшраад. Би тэгвэл тэгсэн тэр санагдсан юм байна л да. За, арьсаа арьсаа цэвэрлээд авлаа. Энэ тосчин ч гоё юм байна. Энэ бас аймар гоё зөөлхөн юм биш. Тийм ээ, наа чи ямар гоё. Одоо шингэцийг л харъя да тий. Өш оройн арчилгааны бүтээгдэхүүн авахаар бол барзгар нүртэйгээ орж ирээд нүрээ цэвэрлээ сайхан. Тэ? Тэгэл эхлэх ёстой юм шүү. Одоо нарийн цаа харж байна. Нээсэн санаж байгаа. Тийм байна, санаж байна. 추가 할인을 받고 싶다면 주목해주세요. 블랙 프라이데이 한정 특급 쇼핑 혜택. 지금 매장에서 Оо, нарны цэцэн гоё. 결제하면 Энэ гоё зүгээр авсан бүтэлтэй юм. Тийм байна. За гал гал. Гал гал. 북미 카드로 7만 원 이상 결제 시 3,000원 청구 할인. 원하던 상품을 Би ганцаараа яг ингэж орчуулад яваач. 추가해 더 알뜰하게 За 쇼핑하세요. за эргүүлж байгаа хоёр өрөөлмөдөө түрүүн гарсан гэдэг юм шиг. Хоёр тийм. Оо. Нэг муухай зуураад байдаг штэ. Тийхгүй л юм. Энэ бас ёстой гоё юм байна. Нарын тос нь. За Тас тас. За харъя. Одоо харъя харъя болсон. Баяраа. Би нүүрээ угаагаагүй өглөө. А угаасан юм байна. Би нөгөө нэг эмнэлэг орох гээд угаа чи нарын цэцэг гарсан шүү дээ. Өнөөдөр чи миний өөр ариун цэвэр өдөр юм хайш. Нүүр аа. Минээс нөгөө хүүхэдтэйгээ байгаа болохоор жоох хэцүү байгаа. Тэ? Тэ. Өөртөө цаг зав ч гаргаж чадахгүй миний мөнэ зэм хэцүү. Нар гарнаа анда. Тэг шиг. Нэг Үгүй би явахыг хүсэхгүй байна. Аа. Хөш хүүхэд нэг том болцсон. Миний сайхан наранд төлөөч игээл кофе уугаал аа. Хүүхэд ээжээ ээжээ хаалаа дараа гэл. Тэ. За хичээл өсөмлөө штэ. Аа. Заваа. Йоо. Ийм л зорилгоор хүүхдэрээ цай зөлөх те. Тэ. Хоол хэлэх тийм ээ. Гэр орон цэвэрлэх гэнэ. Зорилго нь зүгээр боолчлол байдаг. За тэ цагаад л худлаа штэ. Тийм штэ. Өссөн Зүгээр гоё л ярьдаг болгосон шүү. Бид нар шиг өсөх хүүхэд таач байхгүй шүү. Бид нар харин өстэй яг ухамсараар өөрсдөө л өссөн. Борхон зүрхээрээ хүн боллоо штэ энэ тэрээр. Яа намаа ээж гомдох үе дээ. Ээж эгч нар минь сонсвол гомдох үе дээ. Оо хандаа минь Энэ ийм мүү юу болчихсон юм уу? буцаад байгаа юм бэ? Чи бүр ийм болчихсон юм уу? Таван салаа боовн багтаж дээ. Аа. Тэгэхээр ээж нар идэм байл гэнэт л нэг өдөр ээж хоёр сайхан сэгсгэр охинтой юм чинь би юу гэж хоол хийх вэ гэж гэнэт нэг өдөр ээж хоол хийх болчихсон шүү. Хэзээ ч мэдэхгүй гэнэт л нэг өдөр тэгж хэлээл. Би ухаан орсон чи зүгээр өөрөө хоолоо хийдэг байсан шүү дээ. Яагаад ч юм ээж гэнэт тэгэл би аа за тэгэл хоол хийх болчихсон. За ийш суу. А энэ юм уу? Ямар зүүн зүүн такси ирээд байна хөөе. Зуужтай юм. Тийм яг за анда ямар байна? За өстө хүслээд усуулан нар сайхан шүл уршлаа. За бай бай найз хүмүүсээ. Та хоёрыг гарахаар одоо уйлаа начна. Йой. Сая бүр арай л их гүйчлээ. Сая өстө айгүй хөгжилтэй юм боллоо. Бид хоёр сая нөгөө нэг буруу терминалынхаа location хийгээд гэхдээ замын эсрэг талын газар л юм байна л да. Бид хоёр гэнэт сая хандаа руу залгаад хүүе энэ чинь бид хоёр арай ундаа байгаад ах юм яг аль нь юм бол гэдгсэн чинь 9-өөс үстэй 9 дугаар замаас гэдэг тэгэхгүй. Тэгэхээр зам мам ерөөсөө алга байна ч буруу терминал биш тэ газ гүйгээд нөгөө тал руугаа хоцорлоо штэ гэд. Бид хоёр бол яг амжиж ирсэн байхгүй уг нь. Тэгсэн чинь буруу тал руугаа явж таарад. Тэгээд сая бид хоёр нөгөө 7:30-аас автобустай байсан. Тэгээд яг 2 минут хоцроод ороод ирсэн чинь аль үржээ явцсан байсан. 7:32 гээл ирсэн чинь байхгүй. Бүх 9 автобус нь бүгдээрээ явцсан байсан. 9 дэх зам дээр байсан автобус нь явцсан байсан за. Тэгээ бүр одоо бид хоёр хаана Ябагийнх руу буцах гэж байна. Буцаад явах гэж байна. Одоо Ябагийнх руу буцаж яваад маргааш өглөө 7:30 автобусанд суухаас. Яа, сая бид хоёр зүгээр энд ирээд ойртой гүйгээгүйгээр гүйсэн за яаж л гэрлэн тохионоосоо хоцорцсон. За тэгээ гэрлэн дохиогоо хүлээж байгаа цоо тэр хүлээхгүй ямар улаан гэрлээр гараа гүйцвэл бол амжих байсан байгаа байхгүй юу? Даанч яаж улаан гэрлээр гарч гүйх юм бэ? За тиймэрхүү сонинтой. Одоо төөгөө карта зэнэлүүл ингээ нэг уух юм авч. Сая бид тэр бүр арай л аймар гүйчлээ ёо. Одоо очлоо. Сая аягүй сүрээ салсан юм аа. Баяртай баяртай гэдсэн чинь. Маргааш л өглөө салах юм байна. Тиймэрхүү байна да. За өглөө болжээ. Бид хоёр метроныхоо буудлаар ирсэн. Одоо бүр түрүүлж ирсэн. Одоо бид хоёр 7:10-аас автобустай. Цаг одоо 6:39 болж байна. Тэр хоорондоо гяс нэг мэдээлэл хийгээд бид хоёр байж байна. Нүдэн кебаб одоо нэг гомь захиалчихсан. Гомь нэг гяс орж барах нь уу юу гэж байж байна. Аа гамжаагаад өглөө шүү дээ.